Заасан байцгаана уу? CryptoGuys уугийн 11-р сарын 2-ны дугаарыг хэлэхэд бэлэн болсон байна. За өнөөдрийн дугаарт бас одоо крипто үнэ аншнаас гадна тийм ээ хэд хэдэн coin, хэд хэдэн одоо арилжааны платформуд, за дээрэс нь одоо Squid Game-тэй холбоотой бас мэдээ мэдээлэлүүд орсон байгаа. За тэгээ та бүхэн өнөөдрийнхөө дугаарыг дуглан сууж таалан сойрох нь. За тэгээ үнэ аншихаа мэдээлэлд орё. За биткойны ханш бол 63119 доллар болсон байна. Ethereum-ах 4444 доллар, Binance-ийн BNB 548 доллар 99 цент, Cardano ADA доллар 97 цент, Solana 205 доллар 14 цент, XRP доллар 11 цент, Polkadot 51 доллар 94 цент, Shiba Inu coin 69.17, Dogecoin 27 цент гэсэн үнэлгээтэйгэр харьцангуй одоо бүгдээрээ дээшээ чиглэлд бол 11-р сарыг эхлүүлж байна. За тэгээд биткойны market dominance бол 44%, Ethereum-ийн 19.4%, total market cap-ийн хувьд гэх юм бол бид нар 2.7 их 80 доллар дээр ирчихсэн явж байна. За тэгээд мэдээлэлтэй орё. За биткойн болон крипто орчны хувьд тийм ээ маш гайхамшигтай сар болов сая болж өндөрлөлөө. За 10-р сарын хувьд гэхэд биткойны маань үнэ ханшинд бол 40 орчим хувийн дээшээ зэглэлийн хөдөлгөөн бол орсон байна. За энэ том ногоон кандлэр бол сарыг бол дуусгасан байна. За тэгээд ерөнхийдөө энэ кандлийн хувьд ч гэсэн тийм ээ 61200 орчим дээр хаагдаж одоо all time high рекордыг бас кандлууд дундаа бас үзүүлсэн ийм гайхамшигтай сар бол болж өндөрлөлөө. За мөн одоо 11-р сар гарснаас хош дараагийн ногоон кандл гараад бас дээшээ чиглэлийн хөдөлгөөнд үнэ ханш маань үргэлжлээд явж байна. Одоогийн байдлаар бол харж байгаачлан 63200-аас дээшээ хөдөлгөөн бол дээшээ чиглэлийн хөдөлгөөнтэй бол үргэлжилж байна. За тэгээ ерөнхийдөө бол цаашдаа яах вэ? 11-р сар, 12-р сар ямар байх вэ гэдэг дээр мэдээж хэрэг одоо stock to flow моделийн зохиогч Plan B-ийн prediction-ыг бас сануулсан байна. За Plan B-ийн prediction бол 8 сар 47,000-аас дээшээ хаагдаж бол түүний prediction биелсэн. За 9-р сар 43,000-аас дээшээ хаагдаж мөн адил биелсэн байгаа. За харин 10-р сарын хувьд 63,000-аар хаагдана гэсэн prediction-ыг бол гаргаж ийсэн. За гэхдээ 61,000-аас дээшээ хаагдсан нь бол 3% одоо зөрүүтэй гарсан байна. За гэхдээ тун ойрхон гарсан байгаа тийм ээ. За харин 11-р сарыг бол план би 98,000-аас дээш, за 12-р сарыг бол 135,000-аас дээш биткойноор бол одоо хаагдана гэсэн юм prediction-ыг бол гаргаж өгсөн байгаа. За мөн дээрэс нь 11-р сарын хувьд гэх юм бол ерөнхийдөө одоо forex зах зээлийн хувьд ч тэр тийм ээ, crypto зах зээлийн хувьд ч тэр ерөнхийдөө бол өсөлттэй сар байдаг. За тэр ч утгаараа 11 сар, за цаашлаад 12 сарыг ч гэсэн одоо 12-р сарыг ч гэсэн тийм ээ, нэлен одоо буулаш төлөх нэлээн өсөлтийг үзүүлэх болов уу гэж одоо хөрөнгө оруулагчдын зүгээс бол одоо таамаглаж байгаа юм байна. За мөн дээрэс нь одоо биткойны бусад одоо ончейн үзүүлэлтүүд тийм ээ энэ бүгдийг бол одоо нэлээн одоо үнэмшилтэй болгож бол харагдуулж байгаа. За учир нь гэх юм бол биткойны одоо exchange дээрх одоо биткойны тоо бол өдрөөс өдөрт багассаар байгаа тийм ээ. За дээрэс нь одоо strong hands hodlersуд бол одоо биткойны гаргаж ирж ерөөсө зарахгүй үргэлжлүүлэн одоо deep-ний үеэр худалдаж авсаар байгаа. За дээрэс нь одоо биткойн одоо олборлогч тийм ээ биткойныг гаргаж ир зарах тоо бол өдрөөс өдөрт багасад байгаа. За гих мэдчилэн. За дээрэс нь одоо энэ батлагдаад байгаа одоо сая бол одоо 2 ч ETF батлагдсан байгаа тийм ээ үргэлжлүүлэн одоо Onekin одоо 3 дахь ETF бол одоо өнөө маргаашгүй батлагдах гэж байна. За тэгээд одоо крипто орчинд орж ирж байгаа энэ олон одоо бит одоо пүүс компаниуд тийм ээ аж ахуй нэгжүүд, банк санхүүгийн байгууллагууд, хөрөнгө оруулалтын фирмүүд гих мэтчлэн маш томоохон тоглогчид энэ орчинд орж ирж байгааг ерөнхийдөө бол энэ bull market за ялангуяа энэ 4-р үеэрэл тийм ээ. За магадгүй одоо ирэх 2022 оны 1-р үеэрэл бол нэлээд одоо bullish чиглэлд үн ханшийг нэлээд савлуулсан одоо дээшээ чиглэлд савлуулсан одоо ийм одоо цаг хугацаа байна гэж ерөнхийдөө аналистуудын ихэнх нь бол санал нэгдээд байгаа юм байна шүү. За мөн цааш үргэлжлээ зөвхөн одоо Америкийн нэгдсэн улс биш тийм ээ Австрали улс ч гэсэн одоо ETF-д батлагдаж эхэлсэн ийм мэдээлэл гарсан байна. За ер нь бол одоо биткойн болон крипто орчин тийм ээ за цаашлаад блокчейн технологи гэдэг бол ерөөсөө дэлхийд дахин нэлээд одоо хүчээ авч байна тийм ээ. За манай төрүүчийн дугаараас гарч ирсэн тийм ээ хятад улс хүртэл одоо гаргасан шийдвэртээ эргэлзээд 11-р сарын 21-ний хүртэл одоо санал асуулга бол явуулж байгааг бас хэлсэн байгаа. За биткойн майнинг дээр одоо олборлолтон дээр хориг тавих нь зөв үү буруу юу гэдэг одоо ийм одоо санал асуулгыг бол авч эхэлсэн байгаа. Санал асуулгын хугацаа бол 21-ний хүртэл үргэлжилнэ. За тэгээ энэний дүнгээс хамаарад бид одоо хятад улс өөрийнхөө гаргасан шийдвэрийг хэвээр нь үлдээх эсвэл цуцлах гэсэн одоо шийдвэрийг бол гаргах юм байна лээ. За харин Австрали улсын хувьд гэх юм бол крипто орчин бас нэлээдгүй хөгжиж байгаа тийм ээ. За үүнтэй ч холбоотойгоор за саяын сүүлийн үеийн одоо судалгаагаар гэхэд австралчуудын 17% нь аль хэдийн одоо биткойн крипто арилждаг, крипто данстай гэсэн ийм дүн гарсан байна. За харин одоо нэмж 13% нь бол тун удахгүй биткойн болон крипто орчинд орох сонирхолтой байгаагаа илэрхийлсэн байна. За тэгэхээр ерөнхийдөө австралчуудын 30% нь крипто орчинд бол тун удахгүй орчихсан байна гэсэн ийм утгатай үг юм байна. За тэгээд
мөн одоо үргэлжлүүлээ тийм ээ, бас ETF-үүдтэй холбоотой юм мэдээлэл гарсан байна. За 10 дугаар сарын 19-нд бол ProShare-ийн анхны ETF бол Америк зөвшөөрлөө авсан. За араас нь бол ахин нэг ETF зөвшөөрлөө авсан. Гурав дахь нь бол OneEq ETF тийм ээ, тун удахгүй одоо өнөө маргааш хүү шийдэгдэх гэж байна. За тэгвэл одоо ETF-үүд зөвшөөрлөө авснаас хойш тийм ээ, аж ахуй нэгж байгууллагуудын 2 тэрбум доллартай тэнцвэрлэж биткойн бол худалдаалагдсан байна. За аж ахуй нэгжүүд бол 2 тэрбум орчим доллартай тэнцвэрлэж хөрөнгө оруулалтыг биткойн болон крипто орчинд одоо хийсэн гэсэн үг тийм ээ. За тэгээ ерөнхийдөө бол энэ бол маш том үзүүлэлт байгаа. Зөвхөн одоо эхний 2 өдрийн байдлаар гэх юм тийм ээ. Ойролцоогоор тэрбум доллартай тэнцвэрлэж одоо биткойн болон крипто хөрөнгө оруулалтыг аж ахуй нэгж байгууллагууд хийсэн байна гэсэн үг. За тэгэхээр ерөнхийдөө дараа дараагийн ETF зөвшөөрлөө аваад батлагдаад ирэхлээр зэрэг нэг юм доо тийм ээ, аж ахуй нэгжүүдийн одоо том том одоо пүүс компаниудын биткойн крипто орчны одоо эрсдэл багасж байгаа гэж харагдаж байгаа учраас маш их хэмжээний мөнгө орж ирнэ гэсэн юм predictionуд бас давхар яваад байгаа. Замун одоо зөвхөн биткойн дээр биш тийм ээ, Ethereum дээр ч гэсэн нэлээд одоо bullish байр суурьтай томоохон тоглогчд бас байгаад байгаа. За энийг бас манай Crypto Guys уугаар цаг тухайн үед нас мэдээлэлд явж байгаа. За тухайлах юм бол Darkwood Investment-ийн захирал Cathy Wood, JP Morgan компани захирал одоо Jamie Dimon гэх мэт алдартнууд бол тийм ээ, Ethereum дээр нэлээд одоо bullish байр суурьтай байгаа. За дээрээс нь тэдний одоо portfolio-н дах Ethereum биткойны харьцаа бол улам ойрцоор байгааг бас онцолж ярьсан байгаа тийм ээ. За тэгвэл одоо энэ удаад Goldman Sachs-ийн зүгээс бас Ethereum дээр нэлээд сонирхолтой үнийн prediction бас гаргасан байна. За энэ нь бол одоо Ethereum 2021 оныг дуусгаад 80,000 долларын үнэлгээтэй хаагдана гэсэн ийм price prediction-ыг гаргасан байна. За сонирхолтой нь гэх юм бол энэ Goldman Sachs-ийн гаргасан энэ одоо price prediction нь Finder.com-ийн гаргасан Ethereum-ийн үнийн таамаглалаас бол давсан ийм үзүүлэлттэй байгаа юм байна. За учир нь гэх юм бол Finder.com-ос Ethereum-ийг бол энэ оныг дуусгаад 5114 доллар, за 2025 он гэхэд 15364 доллар, за харин 2030 оны хувьд гэхэд 50,788 долллараар хаагдана гэсэн ийм prediction-ыг бол гаргаж ирсэн байна. За харин одоо Goldman Sachs үнийг нь давуулсан мэдээлэл гаргасан нь бас нэлээд олны анхаарлын төвд бас ороод байгаа юм байна. За мөн цааш үргэлжлээд Burger King-ээс бас нэгэн сонирхолтой хөтөлбөр хэрэгжүүлж байгаа юм байна. За энэ нь бол Burger King маань одоо Robinhood-тэй хамтраад хэрэглэгчтэй бол одоо Dogecoin, Bitcoin, Ethereum-ыг бол одоо үндсэндээ бэлгэлж эхэллээ гэсэн юм мэдээлэл бол гарсан байна. За тэгээд энэ мэдээллийн дагуу бол та бол Америкийн нэгдсэн улс дахь одоо Burger King-ийн аль салбараар үйлчлүүлээ тийм ээ, $5-оос дээш одоо худалдан авалт хийсэн тохиолдолд ерөнхийдөө бол Burger King-ийн зүгээс бол танд Dogecoin-ыг бэлгэлэх юм байна. За тэгээд энэ хүү одоо худалдан авалтынхаа тусламжтайгаар та тийм ээ одоо 200 Ethereum, 20 Bitcoin хожих одоо супер адстай 220 одоо хэрэглэгчд бас шалгарч болцшихгүй ийм одоо суглаат гэх юм одоо урамшуулт гэх юм хөтөлбөр бол зарлж байгаа юм байна. За мөн дээрэс нь одоо McDonald's бас нэг мэдээлэл гаргасан байгаа. За энэ бол одоо McDonald's-ийн бас шинэхэн гаргаж байгаа энэ McRibs гэдэг нэртэй ийм одоо NFT байгаа юм байна. За энэ NFT бол ердөө 10хан ширхэг бол гарч байгаа юм байна. За харин энэ NFT-г хожихын тулд бол танд бол ямар нэгэн одоо салбар дээр очоо тийм ээ, ямар нэгэн худалдан авалт хийх бол шаардлага байхгүй. Зөвхөн одоо Америкийн нэгдсэн улсын 50 мужид байрладаг. За дээрэс нь бол 18-аас дээш настай байх хэвээр. За тэгээд NFT-г хүлээж авахын тулд мэдээж хэрэг одоо Ethereum wallet-тай байх хэвээр тийм ээ. За тэгээд энхүү одоо твитийг retweet хийгээд Ethereum wallet-тай болов та энхүү одоо NFT-ний суглаанд бол оролцох юм боломж нөхцөл бүрдэж байгаа юм байна. За саяхан бас одоо MasterCard-ны зүгээс мэдээлэл гаргаж ирсэн тийм ээ. Хэрвээ одоо MasterCard-ыг ашиглаад крипто гүйлгээ хийсэн тохиолдолд одоо крипто урамшуулал одоо буцааж таны дансанд бас тодорхой хувьар орох болно гэсэн ийм мэдээллийг бас гаргаж ирсэн байгаа. За тэгээд ерөнхийдөө энэ бүхнээс харахад одоо биткойн болон крипто орчин тийм ээ хэрэглэгчдийн дунд одоо илүү ойртсон гэхээсээ илүү бүр одоо өрсөлдөөн ихэлсэн тийм ээ. Одоо нэг нэгнээсээ ялгарх гэсэн хэрэглэгчээ татах гэсэн өрсөлдөөн ихэлсэн маягтай бол миний хувьд бол харагдаж байна. За тэгээ мэдээж хэрэг нэгэнт одоо өрсөлдөөн ихэлсэн учраас тийм ээ одоо аж ахуй нэгж албан байгууллагууд бол крипто орчин руу одоо орох гэж яарсан. За энэ чиглэлийн одоо мэрэгжлийн боловсон хүчний одоо маш ихээр нь ажилд авсан иймэрхүү үйл явдлууд бол энэ зунжингаа бол болсон байгаа тийм ээ. За Walmart компани бол маш олон ажлын байр зарласан. За дээрээс нь одоо энэ JP Morgan компани, Morgan Stanley, за тэгээд Facebook компани хүртэл 100 ажлын байрыг зарласан байгаа. За тэгээд эцэст нь одоо Facebook бас крипто орчинд үү таалгаа нээгээд ингээд явж байна тийм ээ. За үүнтэй холбоотойгоор Amazon компани гаргасан шинэхэн ажлын байр бас Amazon компани тийм ээ крипто орчинд одоо орж ирэх гэж байна гэсэн ийм одоо шоумиг бас хөрөнгө оруулагчдын дунд бол тараагаад байгаа юм байна.
зам үргэлжлээд бас нэгэн одоо coin all time high record өнөөдөр тогтоогод явж байгаа тийм ээ. Энэ бол Polkadot мэдээж хэрэг одоо Polkadot-ийн одоо parachain auction 11-р сарын 4-нд бол болох гэж байгаа. За үүнтэй холбоотойгоор coin маань өнөөдөр бол одоо $53.27 хүрсэн байна. Яг одоо бол $52.20 дээр үргэлжлээд явж байна. Зарим дараагийн дуулийн эзэн бол мэдээж хэрэг Shiba Inu coin тийм ээ. За Shiba Inu coin-ийг бол одоо mystery whale-тэй холбоотойгоор маш их хэмжээний одоо Shiba Inu coin худалдаж авсан тийм ээ. За энийг бол Robin Hood-ийн одоо whale байхаа. За Robin Hood бол тун утгагүй Shiba Inu coin-ийг бол нэмэх гэж байгаа. За мөн дээрэс нь одоо Shiboshi NFT-тэй холбоотойгоор одоо Shiba Inu coin бол маш их хэмжээний үнийн өсөлтийг бол үзүүлсэн гэж тайлбарлаж байгаа. За тэгвэл харин одоо Robin Hood-ээс өөрөөр Kraken арилжааны платформ бол одоо Shiba Inu coin-ийг одоо нэмэхэр болсон байна. За тэгээд ерөнхийдөө бол маргааш нэмнэ гэсэн ийм мэдээлэл бол гарсан байна. За энэ 11 цагийн өмнөх мэдээлэл гэхээр зэрэг. За магадгүй одоо нэг 20 цаг дотор тийм ээ. Shiba Inu coin бол Kraken арилжааны платформ дээр нэмэгдэх нь тодорхой болсон юм байна. Зарим цаашаа үргэлжлээд Google Play Store дээр crypto.com бол топ амжилтыг үзүүлсэн буюу одоо номер 1 апп шалгарсан байна. За crypto.com-ыг бас манай 40 дугаараас гаргаж ирсэн тийм ээ. Жүжигшин Matt Damon-тай хамтарч ажиллахаар болсон байсан. За харин одоо App Store дээр гэх юм бол app маань одоо өнгөрсөн 7 хоногийн хүртэл бол топ 3 апп-ийн нэгээр бол явж исэн юм байна. За харин энэ 7 хоногт бол одоо топ 20 дугаар байрлал унсан ийм амжилттай бол явж байгаа юм байна. За мөн одоо Binance-ийн хувьд гэх юм бол Shiba Inu болон Dogecoin trading pair-ийг бол та лист хийхэр болсон юм байна. За тэгээд 11-р сарын 2-ны 8 цагаас эхлээд Shiba Inu Dogecoin хоршлоор бас арилжаа хийж болдог болж байгаа юм байна шүү. Зарим дараагийн мэдээнд дэр бол өчигдөр болсон нэгэн ноцтой нэгэн үйл явдлыг бас танилцуулахар бэлдсэн байна. За энэ бол Squid Game гэх тийм ээ. Одоо Netflix дээр нэгэн одоо ирчиг аваад исэн шоуны одоо нэрийг ашигласан тийм ээ. Squid гэдэг токен бол одоо rug pulled болсон буюу одоо үнийхээ 99%-ийг одоо секунд үркүү хугацааны дотор алдсан ийм үйл явдал бол болсон байгаа. За тэгээд одоо хүмүүс бол тийм ээ Squid Game гэдэг нэртэй нь холбоотойгоор одоо маш их хэмжээний хөрөнгө оруулалт бол хийсэн байх. За гэхдээ одоо rug pulled болсон одоо rug pulled гэдэг маань бол тийм ээ одоо шууд махчилж орчуулах юм бол одоо хивс татах гэсэн үг шүү дээ тийм ээ. За ерөнхийдөө бол энд нэр томьёонд юу ордог вэ гэхлээр зэрэг одоо зохион байгуулагчийн одоо хөгжүүлэгчдийн багаас тийм ээ зохион бүтээгчдийн баг бол одоо өөрсдийн гэсэн одоо backdoor буюу одоо арын хаалгыг ашиглаад одоо хөрөнгө оруулагчдийн хөрөнгийг авч зугатхыг бол одоо rug pulled гэж томьёолдог юм байна лээ. За тэгвэл одоо энэ хүү томьёонд бол багтахаар үйл явдал болсон нь одоо өчигдөр гэхэд одоо $2,800 үнэлгээтэй байсан coin секунд хүрэхгүй хугацааны дотор та 0.5 цент болж үнэ алдсан ийм үйл явдал бол өчигдөр болсон байгаа. За харин энэ хүү үйл явдлыг бол одоо нэгэн хэрэглэгч бас лайв бичиж авсан юм байна лээ. Энийг бас үзүүлье. За ийм үйл явдал бол өчигдөр болсон байгаа. За тэгэхээр зэрэг таа ч гэсэн одоо ямарваа нэгэн одоо төсөл хөтөлбөр projectэд одоо хөрөнгө оруулах гэж байгаа бол тийм ээ. Мэдээж хэрэг одоо project-а сайн судлах хэрэгтэй. Арийнх нь одоо үүсгэн байгуулагчдын хөгжүүлэгчдийн баг. За энэ хүү одоо project-ийн одоо market cap, цаашлаад юунд төрөх гэж байгаа зорилго гэх мэт тийм ээ. Бүх зүйлийг нь судалж байж одоо хөрөнгө оруулах ёстой шүү гэдгийг бас давхар сануулъя. За ерөнхийдөө бол одоо мэдээж хэрэг одоо маш олон coin байгаа тийм ээ. За энэ бүгдээс одоо coin market cap-ийн одоо 90-бэр гэх юм бол одоо топ coin-ууд гэх юм бол харьцангуй эрсдэл багатай байр сууриа олчихсан coin-ууд байж идэг тийм ээ. За хойшлох тусмаа мэдээж хэрэг одоо өсөлтийн хувь өндөр үзүүлж болохоор ийм одоо low cap coin-ууд байдаг боловчиг тэр чинээгээрээ бас эрсдэл нь одоо өндөр байдаг шүү гэдгийг бас давхар сануулъя. Замун төгсгөлд нь одоо шинэ сар гарсан учраас тийм ээ одоо энэ 11-р сард болох чухал үйл явдлуудын мэдээллийг бас хүргэе. За энэ дээр бол одоо ICX coin-ийн хувьд 11-р сарын 4-нд mainnet одоо upgrade хийгдэж байгаа юм байна. За одоо Solana-гийн хувьд бол Bitforex дээр 11-р сарын 4-нд нэмэгдэж байгаа юм байна. WeChain-ийн хувьд 11-р сарын 5-нд POA 2 testnet хийгдэж байгаа юм байна. За тэгээ crypto.com-ийн Crow coin-ийн хувьд mainnet launch бас хийгдэж байгаа юм байна. За мөн одоо мэдээж хэрэг Polkadot-ийн parachain auction бас явж байна тийм ээ. За тэгээд үргэлжлээд Bitcoin-ийн Taproot upgrade бас 11-р сарын 15-нд зарлагдсан байгаа. За дээрэс нь WeChain-ийн одоо POA 2 mainnet upgrade нь бол 11-р сарын 16-нд болох юм байна. За гих мэтчлэн үйл явдлууд бол энэ одоо 11-р сард бол топ 100 coin-ийн хувьд бол болох юм байна. За мэдээж хэрэг энэ одоо линкүүдийг бас энэ дугаарыг холбоос хэсгээр байршуулад өгөх болно. Тэгэхээр та бүхэн ороод бас дэлгэрүүлээд үзэж болох юм шүү. Одоо зөвхөн одоо 100 coin гэхгүй тийм ээ. Топ 300, 500 coin, DeFi coin-уудаас сонгоод одоо энэ сард болох
чухал чухал үйл явдлуудыг нь бас олж үзэж болох юм шүү. За тэгээ ерөнхийдөө өнөөдрийнхөө дугаарыг энэ түрээд өндөрлж байна. Иргэд дараагийн дугаараар уулзтлаа. Түр баяртай.